Би энэ бас үндсэн хуулийн цэцийн дунд судлалын дүгнэлтийг бас хүлээн зөвшөөрөх боломжгүй гэдэг л асуудлыг зүгээр ярих гэж байгаа. Гэхдээ бас шууд нэг сэтгэл хөдлөлөөр боломжгүй гэж хэлэхээсээ илүүтэй бас хэд хэдэн үндсэн шалтгаан байгаа юм аа. Энэ дээр түрүүн бас хэд хэдэн гишүүд хэлээд байгаа. Яг энэ улс төрийн сонгуульд нэр дэвшигч гэдэг юм уу, улс төрийн албан тушаалыг хашиж байгаа хүмүүс гэхээсээ илүүтэйгээ иргэдийнхээ тэр мэдэх эрх, ямар хүнийг сонгосон, ямар ажлууд амжуулсан гэдэг зүйлүүдийг мэдчихэж дараагийн энэ сонголтыг үргэлжлүүлэх үү эсвэл өөр хүнийг сонгох уу гэдэг ийм шийдвэр гаргах боломжийг нь бас олох үүднээс одоо <clears throat> гишүүд бол бас тодорхой хэмжээний тайлан энэ хуулийг сурталчлах энэ үйл ажиллагаануудыг хийх нь зөв байгаад байгаа юм аа. Дээрэс нь яг гоо зүгээр улс төрийн хувьд заавал одоо сонгуулийн жилд тайлан мэдээ хүргэж байгаа хүн болгон улс одоо улс төрийн ээлжит сонгуульд нэр дэвшинэ гэсэн үг биш. Магадгүй одоо улс төрийн үйл ажиллагааныхаа ерөнхий тайланг тавих, ямар одоо тий ажлууд хийсэн гэдгээ тайлагнаад энэ улс төрөөс гарч байгаа хүмүүс ч бас байж болно. Тэгэхээр энэ хүмүүсүүдийн бас энэ боломжуудыг бас нэг талдаа хаачж гин үү. За тэгээд бас байнгын хороон дээр бас энэ Цогтбаатар дарга нэлээн чухал санаа хэлсэн. Энэ улс төрийн албан тушаал хашиж байгаа хүмүүс чинь бол иргэд олон нийтэд нээлттэй мэдээлэл хүргэх үүрэгтэй юм аа. Үүрэгтэй. Энэ үүргийг нь ингээд одоо шууд автоматар байхгүй болгочих болохгүй. За нөгөө талдаа бас зарим асуудлаараа бас улсын хурлын гишүүдийн бүрэн эрхийг бас хязгаарлалчхаад байна уу гэж үзэж байгаа. 4 жилээр ард түмэндээ нээлттэй ил тодоор үйл ажиллагааг тайлагнаад явах энэ үүрэгтэй 4 жилийн одоо албан тушаалын хугацааг нь 3.6 жил болгоод үндсэндээ ингээд үндсэн хууль болон бусад хуулиар олгогдсон тэр бүрэн эрхийн хугацааг нь одоо ийм хязгаарлах нөхцөл байдал үүсчихгүй гэдэг юм бас зүйл байна. Тийм учраас бас энэ зүйлүүдийг бас анхаарах. За магадгүй зүгээр хууль тогтоомжийг боловсронгуй болох зүйл байж магадгүй. Яг жоохон цаг хугацааны хязгаарлалтыг сонгуулийн сурталчилгаа эхлэхээс өмнө одоо бас тодорхой болгоод өгөх, хэлбэрийг нь тодорхой болгоод өгөх, за хэмжээг нь тодорхой болгоод өгөх зүйлүүд бол байж болно. Түүнээс биш яг огтоосоо ингээд бас ард түмнээс сонгогдсон гэдэг юм уу, энэ сонгуулийн үр дүнд гарч ирсэн хүмүүсүүдийг сонгуулийн жил эхэлснээс хойш ард түмтэйгээ одоо юу гэдэг тайлагнаж, уулзаж юу хийсэн тухайгаа одоо тайлагнах асуудлыг нь бол хязгаарлах нь буруу. А сонгуулийн амлалт өгөх, эд материал тараах гэдэг зүйл чинь угаасаа хориотой байгаа байхгүй. Тэгэхээр энэний ийм ялгамжтай байдлыг бас ойлгож иж одоо явах нь зөв байгаамаа л гэдэг би зүйлийг зүгээр хэлмээр байгаа. Тэгээд үндсэндээ одоо цэцийн энэ шийдвэрийг бас одоо зохистой хэмжээнд иргэдийн тэр мэдэх эрхийг хаачих гэдэг болгоомжлоос нь би илүү одоо түлхүү хэлж байгаа гэдэг зүйлийг бас энэ дашрамд одоо хэлэхийг хүсэж байна. Тэгээд үндсэн хуулийн шийдвэрийг одоо хүлээж авах шаардлагагүй гэж л одоо хэлэх гэсэн юм аа. За баярлалаа.